дэмжиж байна. Тэр эргээ санаж хад биений хуулийн байгууллагатай зурлалдсан сошник 790 киш өвч 790 ки прокурор нэрлүүлсэн байгаа юм да. Одоо дулаадахныг ин камголныг цууж. Би таа нарс ганц хоёр зөв захич хэлийг бодсон. Нэг дүгээр тодын дахиад нэг урлагчийн асуудал орж ирэх байх эн хотын прокурорын асуудал та нар шийтгэх байх энэ прокурор хүм тавьж үзээр ин камглаа одоо болноо би прокурор унган болохын хүчлэлтэй тэг хитрхи гаднаас хүн тавиад байхлаар надад прокуроуч нь өөрөө цөхрөөд ажилдаа сэтгэлгүй болчих гээд байд юм байгаа бүдэрэгч прокурор цаг дагийн дарга байж байгааг нэг прокурор болсон төвх байдим өөр ер нь бусдын дандаа прокурол байсан шүү. Тийм учраас одоо энэ Жин банкын сайн энэ хотын прокурол дараач уурлагч мөрлөгч энэ прокуродоосаа тавьж үзэрэ гэдгийг нэгдүгээр цагч хэлэе гэж бацсан. Хоёр дагаад энэ дуулаа шуганта хэрэггүй ер нь таа нар юм шалгаж чадахгүй байдэр бол яваа данда. Мөн гихтэй 100% шилталтны ивэлд орсон этгээдүүдэд гарчин хүрч чадахгүй л болчих тал руугаал яваад энэ эрдэнтений төчис чинь зүгээр л ус юм өнгөр эрдэнтений төчөөс их хулгаалаад авчихсан байлээ шүү дээ. Монгол банкны мөнгө гаргаад засгийн газар нь баталгаа гаргаж 500 сая доллар гаргаж өгөөд дахиад төмөр замын гэж 180 дээр ум төгрөг гаргаж өгөөл эн их усруудаас л авч гсэн байл чит эн та нар юунд нь халахад байгаа юм өмнө говьд ирээдүүд баригдах цахилгаан станцыг барьцаа тавьж ягд байхгүй цахилгаан станц 70 сая доллар авсан бай дим да монголд байхгүй компани 70 саяг өгсөн бай дим да 12 он сургууль төгсөн нуусан хацартанаас нэг бүгд 112 тэрэм төвөргтө булчдаг ид чид хаан байд. байхгүй шүү эн энлүү та наар хаалгад орж чадахгүй бол энэ арт тэмчинд та нарыг хөвсн зөвшөөрөхгүй штт. Охрол мохрол баг байхгүй энэ төр гэсэн ярьцгаасан явуужин гинлээ. Ингижл устдах юм л да хэргийг. Устдахар бол арга ал хайж адад яваад байгаа юм шиг байлээ. Ингиж битгий үзэрий. Та наар ажилла хийж чадахгүй бол энэ арт тэмчний хөлөөс нэг өдөр тавьгидэн шүү. Дээс нилээн хүчтэй татгадж байгаа шүү. Ғэ, Ард ғэ, түмний сэтгэлийн төвчээр дуусж байгаа шүү. Гэхдээ тэр 49 чинь уус мөнгө гаргаад нэг хөөгдөд өгчт юм бол над төгчөш. Тим хөлөдө гарсан мөнгө үст байгаа юм болов уу? Би нэгэн зөв үйлбэрте болоё л та. Энэ чинь шударга юм уу? Ийм зүйлийг хэлэх гэсэн. Дараачи миний хэлэх гэсэн юм бол энэ зориг агсны амнаас талцсан хэрэгнийха дав залтах шатны шүүх хурлыг нээлттэй хийх бодороо танаар тэр шүүхч мөгчтэйгаа яраарэ энэ арай л хэтэрч шүү намайг прокурорт байхад хайрцхны хэрэг жадамбагийн хэрэг стопин хэрэг гэдээ 3 4 хэрэг дээч шүүхэнд ирэхээр ил тасалж исэн бүр социализм үед ийм юм шүүх хурл хийдгүй байсан юу гин нуугаад бахи хүн альцсан үний хэрэг тас тас нууцлал явчих тасдаг ямар учиртай тагнуулын байгуулгын ажилтнаар нь цөмөрөнгийн нуус гэж гриф тавиул яваагаад тас хийж байгаа юм байл яахлаараа тагнуул мөрдөж байгаа хэрэг тагнуулын байгуулга ажилт ажилтны шинжээчийн дэгүлт гаргад жишээ би наад хэрэг мэргийчин энэ танарт хэлсэн хэлэвгүй гадралэн шүү хэргийн өнг таних гэж юм байт Тэгэд үнэхээр одоо сайн ажиллаад илрүүлсэн бол сайн байна. А тэр дүнгээл ортомд нэгтэй шүүх хурлаар л үзөө танаар. Дав залд хурлаараа. Үнэхээр хэрэг үлдэд илэрсэн бол энэ маш сайн хэрэг болчихно. Цурын ганцхан гу хажууд нь байхад тэр энэ яагаад шүүх хурлаар уруулж болтдгүй. Бүрүүч ярддаг бай, зөвч ярддаг бай. Ямар ч үстэй. Одоо тэр булганыг жил харсны харьцуулах хэн хүлээх? гэрч ч биш хохрохч ч биш сэжэгтэн ч биш ялдагч ч биш зүгээр аваачтал төв жаачдаг бүтэн жил байлгаж ягт гаргадаг дарааш үх хөрөлд оруулаадг буулганыг ясуулдсан бол надад шүүх хөрлөд чийрнэ за уусын хурлын гүшүүд асуулт